За би баасан жаргалах шүүнээр ажлын хэсгийг ахлуулж байгааг дэмжиж байна. Энэ их зөв байна. Хүний эрхийн асуудлаар бол нэлээд их судалгаа хийж олон улсын бас шагнал авсан баха. Бас манай хүний эрхийн цагтаа гишүүнтэй бас дүүх манлайлагч юм гишүүн гэж бодож явдаг. Тэгээ энэ ажлын хэсгийн бас хилцүүлгийн шатанд би зүгээр энэ дагсан хуулиуд дээр бас нэлээд анхаарч сая үзмээр юм шиг санагдсан. Тухайлбал гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх гэмт хэрэг зөрчлийг бид 2016 онд хуульчилсан. За 2016-аас 2020 оны үед бол оюун дээр гишүүнээр ахлуулаад манай эмэгтэй гишүүд бол хүчирхийллийн асуудлыг бол ер нь төр бол хатуу хандах хэрэгтэй гэдэг ийм бодлого явуулж ирсэн. За тэр ч утгаараа гэр бүлийн хүчирхийллийн зөрчил дээр баримтлах шийтгэлийг оруулж ирчихсэн. Маш олон хүмүүс бол одоо энэ эрэмийн оронд илжиг ороод дундаас нь ороод хүнийг баримтлаад байна, шийтгээд байна. Эннээс болоод айл гэрүүд салж гин өдр гэж ярьдгийг. Гэхдээ би энийг нотолсон судалгаа ерөөсөө олж хараж байгаагүй. Засгийн газар бол энэ сэтгэл санаа болон эд хөрөнгийн хүчирхийллийн асуудлыг баримтлах шийтгэлгүй болгоё гэж байгаа юм байна. Гэр бүл салаад байна гэж үтсэн юм шиг байна лээ. Тэгээ энэ яг хүний эрхийн асуудал уугүй гэдгийг тооцоо судалгаан дээр их сайн авч үзээсэй. Ягаад тэгэхээр өнгөрсөн 8 жилийн турш бид нэр одоо энэ асуудал өмнөх парламентын үед орж ирсэн. Тэгээ миний хувьд маш хатуу байсан. Хүчирхийлэлтэй бол эвлэршгүй байх хэвээр. Ягаад тэгэхээр сэтгэл санаагаар хүнийг амьдын там болгож одоо учруулдаг тийм маниакууд бол хаасаагүй баг. Эд хөрөнгийн хувьд хараат байдалд оруулж байгаа чинь мөн тэр хүнийг эргэтэнд халдаж зодхоос илүү хүчирхийлэл баггүй. Тийм учраас энэ сэтгэл санааны болон эд хөрөнгийн хүчирхийллийг бие махбодын хүчирхийлэлтэй адилтгаж авч үздэг. Тэгэхээр сэтгэл санаагаар нь хүнийг хүчирхийлээд байхад торгоно гэдэг бол би энэ ерөөсөө үр дүнтэй энэ буруу одоо шийтгэлээ гэж үздэг. Тийм учраас би бол баримтлах шийтгэлээр нь байлах хэстан болов. Энд чинь төрүүчийн парламент бас нэг оролдох гэхдээ бас дасан зогсоосон байхгүй. Одоо ингээ 3 дахь орж ирж байгаа. Тэгээ тооцоо судалгаа авч үзэх хэрэгтэй. Миний ойлгож байгаагаар бол энэ гэр бүлийн хүчирхийллийн асуудлыг хуульчснээс дараа бол санаатай хүн амны гэмт хэргийн тоо Монгол улсын түүхэнд анх удаа буурсан байхгүй. Энэ бол эерэг үр дүн.